Жилтийн үндэсний хороо засгийн газрын тогтоолоор байгуулагдсан. Шинэсэргэлтийн бодлогын ажил дүржилтийн сэргэлтийг эрчимжүүлэхэд энэ хороо ажиллана. За тэд салбарын төлөөллөлүүдийг нэгтгээд өнөөдөр зөвлөгөн зохион байгууллаа. Ажил дүржилтийн салбар шатахихгүйгээр бидний эдийн засаг дөрвтөд хэлэхгүй. Өнгөрсөн хугацаанд олон төсөл дээр хүч тарамдан ажилласны уршихаар үйлдвэрлэгч орон болж чадаагүй. Харин одооноос чухал төслүүдтэй л анхаарна гэдгээ салбарын хэлэлцээр хэллээ. Хүмүүс ирээд одоо зөв сайлуулах үйлдвэрч хийгээд үгийг хангийн үйлдвэрт чи хөрөнгө оруулах гэхэлэр бидний үзүүлж байгаа бичиг баримтууд дандаа 20 жилийн өмнөх юм уу 15 жилийн өмнөх ийм зөвлөлд бол байна. Тийм учраас энэ үндэсний орооны гол одоо зөвлөл бол бид их олон юм руу сатарахгүйгээр одоо зөв шулуухан хэлэхэд ган одоо үйлдвэрлэдэг болмоор байна. Одоо арматура ядаж штэ одоо 50% анх. Энэ бол манай үндэсний орооны одоо ихний зорилго гэж ойлгож байна. Жилд